За, нэвтрүүлэгт хамт байгаа үзэгчдэд баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэг Nice Солонгос бэлэг хуудасны үзэсгэлэн худалдаанаас үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. За, тэгэхээр тус үзэсгэлэн худалдааны тухайд гэх юм бол өнгө загварын сонголт зайтай, за, бүх насныханд зориулсан бүх төрлийн бэлэн хувцсыг хамгийн хямд үнээр Солонгосоос шууд нийлүүлэн ажилладаг гэдгээрээ ихээхэн онцлогтой. За, тэгвэл тус дэлгүүрийн намрын удирдлагыг угтсан энэ жил үзэсгэлэн худалдаа 9 дугаар сарын 18-наас 30-ны хооронд зохион байгуулагдах болсныг та бүхэндээ цаг алдалгүй дуулгаж байгаадаа таатай. Гэр бүлийн гишүүн бүрийн сэтгэлд нийцсэн олон нэр төрлийн бэлэн хувцас. Хамгийн өргөн сонголт, түүн дээр нэмэх нь чанар. Энэ бол яахын аргагүй Nice Солонгос бэлэн хувцсны үзэсгэлэн худалдаа. Нээгдсэн өдрөөсөө эхлээд олонний хөлд дарагддаг энэхүү үзэсгэлэн худалдаа Улаанбаатар хот болон Дархан Эрдэнэт хотын хэрэглэгчдэд нэгэн зэрэг хүрч үйлчилдгээрээ онцлог юм. Тухайлбал, Улаанбаатар хотод 3 дугаар хоолол Тумбаш худалдааны төвийн замын эсрэг талд урт цагааны зүүн жигүүрт Mobicom TD явах зам дагуу 13 дугаар хоолол FM 107.5 байрны хоёр давхарт Сонгино хайрхан дүүргийн Даргаан төв гээд нийтдээ дөрвөн гол байршилд Nice-ийн салбарууд ажиллаж байна. Мөн Дархан Эрдэнэт хотын олонний хөл ихтэй төв хэсэгт энэхүү үзэсгэлэн худалдаа явагдаж байгаа юм. Сонголтын хувьд хүүхэд залуучууд, ажил хэрэгч хүмүүс гээд бүх насны хүмүүсийн сонирхол болоод онцлог тохирсон сүүлийн үеийн загварын хувцсыг нэгэн дор төвлөрүүлсэн. Тиймдээ ч эрэлт хэрэгцээ ихтэй байнга үйлчлүүлдэг хүмүүсийн тоо нэмэгдсээр байгаа юм. За, Nice Солонгос бэлэн хувцсны үзэсгэлэн худалдааны хамгийн гол онцлог, хамгийн гол давуу тал нь юунд байдаг юм бэ гэхээр зэрэг хамгийн чанартай бараа бүтээгдэхүүнийг хамгийн хямд үнээр хэрэглэгчдэд санал болгож чаддаг явдал юм аа. За, магадгүй та өөр газараас 40 мянган төгрөгөөр ганцхан ширхэг подволк худалдан авах байсан бол Nice энэ байдал эсрэгээрээ шал өөр. Та эндээс 40 мянган төгрөгөнд 1 2 3 хамгийн багадаа 3 подволк одоо худалдан авах боломжтой. Тэгэхээр би заавал та бүхнийг одоо эндээс худалдан авах хийгээч гэж бас ятгаж байгаа юм биш. Хамгийн гол нь энэ үнэхээрийн бодит хэмнэлт, бас хямралыг сөрсөн ухаалаг сонголт байх болно гэдгийг хэлэхэд таатай. Greg Jack брендийн күртгэний хамгийн том идэвхжил бол гадуур хувцсанд байж болох хамгийн сайн технологи гэж үздэг 3D тодорлогоо юм. Хүйтэн сэрүүний жавар хэд их чийгийг нэвтрүүлэхгүй байхын зэрэгцээ хүний биеийн дулааныг гадагш алдалгүй барьж чаддаг хувцсны материалыг 3D технологи гэж тайлбарласан байдаг. 3D технологийн зарчмаар хийсэн гадуур хувцас бие эвтэйхэн байгаас гадна үнэ ханшийн хувьд нэлээд өндөр байдаг. Тэгвэл Nice энэхүү 3D материалтай сэрүүний улирлын күртгийг санаанд оромгүй итгэхийн аргагүй хямд үнээр худалдаалж байгаа. За, ингээд 9 дугаар сарын 18-наас 9 дугаар сарын 30 хүртэл Улаанбаатар, Дархан, Эрдэнэт гэсэн хотуудад Nice Солонгос бэлэн хувцсны үзэсгэлэн худалдаа үргэлжлэн зохион байгуулагдаж байгаа та бүхэндээ дуулгах сайхан байна. Тэгэхээр зэрэг ер нь бол одоо цагт өндөр үнэтэй зиндаа хөдөөс илүү өөртөө тохирсон энгийн хувцаслаж чаддаг одоо хүнийг хүмүүс илүү өндөр өргөмтэй болсон байна. Тийм учраас та хувцас худалдан авахдаа зөв сонголтыг хамгийн чухал юм. Харин зөв сонголт гэдэг нь хэмнэл, загвар, сэтгэл ханамжтай байхыг хэлдэг. За, тэгвэл Nice тань зөв сонголтыг хийхэд тусалж байгаа үнээсээ хол давсан хэвтэйхэн чанартай солонгос бэлэн хувцсыг санал болгож байгаа юм. Nice солонгос бэлэн хувцсны үзэсгэлэн худалдааны хаягийг дахин дуулгая. Улаанбаатар хотод 3 дугаар хоолол Тумбаш худалдааны төвийн замын эсрэг талд урт цагааны зүүн жигүүрт Mobicom TD явах зам дагуу 13 дугаар хоолол FM 107.5 байрны хоёр давхарт Сонгино хайрхан дүүргийн Даргаан төвд тус тус зохион байгуулагдаж байна. Мөн Дархан Эрдэнэт хотуудад нэгэн зэрэг энэхүү үзэсгэлэн худалдаа явагдаж байгааг дуулгах таатай байна.